алдгүй хэрэгждэг гэж миний хувьд бол үгэн дэгэ. За, төрийн албаны хуулийг хэрэгжүүлэх хянах шалгах ажлыг бол төрийн албаны зөвлөлд зохион байгуулнаа. Тэр зөвлөлийг бол ажлаа би сайн хийж байгаа гэж хэлэхгүй ээ. Яагаад тэгэхээр хууль бусаар одоо төрийн албаа хаагчдыг үүрэгт ажиллаас нь халдаг, чөлөөлдөг, дарамтладаг асуудал хаасайгүй хавтгай байсаар байна. Маш олон төрийн албаа хаагчид одоо хуулиар хамгаалагдаж чаддгүйгээр одоо өдөрт халбан тушаалтнуудын шахалтаар, улс төрийн одоо шахалтаар ингээд зарим нь өргөдлөө өгөөд, зарим нь одоо ажлаас халагдаад ингээд шүүхийн шатанд төрийн албаны зөвлөлд гомдлоо гаргаад явж байгаа асуудал бол маш олон байгаа бодиттой. Ялангуяа сонгуулийн одоо дараагаас, орон нутгийн сонгуулийн дараагаар бол энэ асуудал үүсдэг. За, мөн одоо нөгөө талаасаа эдгээр хүмүүсийн оронд төрийн албаны шаардлага хангаагүй маш олон томилгоонууд хийгдсэн. Төрийн албаны зөвлөлөөс, засгийн газрын хэрэглэх газраас явсан одоо хяналт шалгалт юмнуудаар тодорхой болцсон. За, тэгээд үүрэг чиглэгдсэн, дүгнэлт гаргаад өгсөн хэрнээ одоо хүртэл хэрэгждэггүй, хэрэгжилт нь хангагддаггүй ийм асуудлууд бол одоо ингээ хөрөмтлөгдсөн байгаа учраас эдгээр асуудлуудыг бол хэрэгжүүлэх хуулийг нь хэрэгжилтийг хангахад нь одоо маш одоо сайн ажиллах шаардлагатай байна. Өнөөдөр одоо Монгол төрийн нэр хүнд бол сайн биш байгаа. Сүүлийн үед ялангуяа олон нийтийн хэрэгсэл, эвлэн мэдээллийн хэрэгсэл харагдж байгаа. Төрийн албаа хаагчдын одоо ялангуяа өдөрт халбан тушаалтнуудын тэр хэлж ярьж байгаа байдал төрд ажиллаагүй, мэрит зарчмаар яваагүй, ингээд нэг улс төрийн шалтгаанаар ямар нэгэн байдлаар төрийн албаны хууль зөрчөө томилогдсон хүмүүс одоо ингээд ажиллаад байхаар доошоо ажил нь одоо ямар байх нь бол тодорхой. Уг нь төрийн албаны хуулиар ч тодорхой заагаад өгсөн байгаа. Ийм ийм одоо шаардлага гэсэн. Нэг айд ирсэн. Төрийн албаны энэ ангил зэрэг. Энэ хашаанд бол хоёр айд. Ингээд тов тодорхой заасан. За, хашааны. Тэний хэрэгжилт нь их тааруу одоо байж байгаа. Тийм учраас төрийн албаны зөвлөл тэгээ энэ одоо аймаг нийслэл яамдууд агентлаг дээр байгаа төрийн албаны салбар зөвлөлийн үйл ажиллагааг бол сайжруулах дээр онцгой анхаарч ажиллах бол цаг нь болсон. Нийлэн шийдвэртэй хатуу хариуцлагатай одоо ажиллах шаардлагатай. Энэ чигээрээ ингээд явах юм бол үнэхээр Монгол төрийн чадамж бол сулрнаа. Ийм чадваргүй, ийм одоо мэдлэг боловсролгүй, туршлагагүй ийм хүмүүс одоо маш олноор одоо тамлигдчих байна. За, хоёр дахь нэг асуудал тусгай хамгаалалттай газрын захиргааны одоо байгаль хамгаалагч нарын ангиллын тээзи байгаад байна. Тийм учраас энэ төрийн албаны шалгалт өгчөөж тамлигдана. За, энэ дээр бас яг амьдрал дээр одоо орон нутагт одоо аслагдсан сум тусгай хамгаалалттай газрууд дээр очиж одоо ажиллах хүмүүс одоо ховор байдгаас тэнд байгаа малчтыг нь одоо ажиллуулдаг байгаль хамгаалагчаар. А, тэгэхээр тэр хүмүүсийг одоо зайлшгүй шалгалт өгөх ёстой гэдэг. Тэгээ малчтын хувьд бол үнэндээ одоо энэ компьютерийн мэдлэг, англи хэлний мэдлэг, энэ хууль эрх зүйн мэдлэг бол одоо хангалттай хэмжээнд байж чаддгүй учраас ингээ олон дахин шалгалт нь дундаг, тэнцэтгүй, шаардлага хангадаггүй асуудлууд байдаг. Тийм учраас энэ дээр онцгой анхаарч одоо зэрэглэлийг нь одоо өөрчилж тээзийг тээв болохоор байдаг юм уу? Аль эсвэл тэр байгаль хамгаалагч хөдөө орон нутгийн аслагдсан сум говьцөлд ажиллаж байгаа одоо ажиллах хүмүүсийн шалгалтыг арай өөр байдлаар авахар юм уу? Ингэж явахгүй бол хизээч одоо тээзэгийн шалгалт өгөөд энэ залуу хүмүүс ялангуяа тэнцсэн ийм хүмүүс тэр хөдөө хаваагаа жишээ нь одоо өмнө говийн 3-3 сумаас цааш одоо 100 км очиж ажиллахгүй нь ойлгомжтой шүү дээ. Энд одоо ажиллах хүмүүс нь бол тэр орон нутгийн он удаан жил тэндээ ажиллаж амьдэрсэн молчтол байдаг. Тийм учраас за, нэр дэвшигч амар төгс хариулъя. 83 дугаар микрофон. За, төрийн албаны хуулийн хэрэгжилтийг сайжруулах энэ тал дээр бол маш одоо анхаарах ёстой гэдэг дээр саналыг хүлэн зөвшөөрч байна. Энэ дээр одоо хэрэгжилтийг эрчимжүүлэх, ялангуяа тавигдчихж байгаа шаардлага болон төрийн одоо чадамжийг сайжруулах хангалттай байлгах энэ асуудлаар нь бол бид анхаарч ажил хийхэд одоо санал оруулж ажиллах болно. За, байгаль хамгаалагч нарын тухайд бол бас асуудлыг хүлээж авч байна. Салбаруудтайгаа хамтраад ерөн төрийн албаны одоо чиг үүргийн шинжилгээ хийнэ гэсэн энэ бодлого зорилт бол тодорхойлогдсон байгаа. Тэгэхээр энэ бодлого зорилтынхаа хүрээнд чиг үүргийн шинжилгээ хийгээд үзэхээр зайлшгүй төрийн захиргаа байх шаардлагатай эсэх мөн ямар ангилал зэрэглэлд хамаарах вэ гэдэг энэ ажил үүргийнх нь асуудлыг харгалзан одоо шийдвэрлүүлэх
хамтарч ажиллах юм боломжтой гэж харж байгаа. За, баярлаа. Одоо Балжнимын баяр сайхан гишүүн асууя. За, баярлаа. За, юуны өмнө төрийн албаны зөвлөлийн 5 гишүүний нэг нь одоо эмэгтэй хүн төмлөгч